Төсвийн гүйцэтгэлийн 2 дахь хилцүүлгийн шатанд бүх байнгын хороо нам эвслийн бүлгүүд санала нэгтгэн төсвийн зарлагын хяналтын дэд хороонд хөрвүүлэх хуулийн залттай юм а. За төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын 2013 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хилцүүлгийг хийсэн юм. За хуралдаанд тус байнгын хорооны эрхлэх асуулын хүрээний байгууллагуудын төсвийн ерөнхийлөг захирагч албаны бусад хүмүүс оролцлоо. Төсвийн гүйцэтгэлийн 2 дахь хилцүүлэгтэй холбогдуулан улсын хурлын гишүүн Мие Гомбин инх болт төрийн зарим байгууллага албан тушаалтнууд гадаад арга хэмжээний зарлаа хэтрүүлсэн төрийн албан хаагчдын тоо нэмэгдсэн албаны машин унах эрхгүй олон хүн машин унаж төсвийн хөрөнгийг өнгөдүүлж байгаа зэрэг алдаа дутагдал аудитын байгууллагын дүгнэлтээр илэрсэн тухайг тодруулахад үндэсний аудитын газрын дэд дарга тэргүүлэх аудитор Баттуя за үндэсний аудитын газраас засгийн газрын 2013 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл санхүүгийн нэгдсэн тайлан улсын төсвөөс 2013 онд санхүүжүүлсэн хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ барилга байгууламжийн хэрэгжилт түүний үр дүнд хийсэн аудитын бүх тайланг байгууллагын захим сайтад бүрэн ихээр нь байршуулсан за хэрэг шаардлагатай гэвэл Монгол улсын их хурлдах нам эвслийн бүлгүүдэд цаасан хэлбэрээр өгч гэсэн хариулт өгсөн юм а. За харин хилцэж байгаа асуудалтай холбогдуулан за улсын хурлын гишүүн улсын хурлдах арчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт автомашин унах эрхгүй 200 гаруй хүн автомашин ундаг болсон. Төсвөөс гадуур 100 гаруй данс нээсэн гэсэн тухай яригдсан. За ийм дутагдлыг дахин давтагдахгүй тул энэ тухай мэдээллийг олон нийтэд ил тод нээлттэй хүрэх нь зүйтэй гэсэн байр суурийг илэрхийлж өгсөн юм а. За мөн хууль зүйн байнгын хороо өнөөдрийн хурлаанаараа Монгол улсын 2013 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хилцүүлгийг хийлээ. Хууль зүйн байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээний байгууллагын төсвийн гүйцэтгэлийн тайланг сангийн сайд улаан тайланд хийсэн аудитын дүгнэлтийг Монгол улсын ерөнхий аудитор зангад танилцуулсны дараа гисшүүд асуулт асууж санал хэлсэн юм а. Дээр хоёр байнгын хороо Монгол улсын 2013 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай за улсын хурлын тогтоолын төслийг хилэлцээ санал дүгнэлтэд төсвийн зарлагын хяналтын дэд хороонд хүргүүлэхээр боллоо.